1976 онд миний аав ээж хоёр тийм ээ Дархан хотод ажиллаж байгаад 76 онд илгээлтээр энэ Эрдэнэт хотод ирж манай ээж бол Эрдэнэт үйлдвэрт ингэж насаараа ажилласан барилга засварын цехт ажилласан юм хүн байдаг. Чойдгийн жандал архичаа гэдэг. Арангай аймгийн уул. За миний аав бол Говхолтой аймгийн Дэлгэр сумын уул. За Эрдэнэт хотод бас ирээд 35 дугаар автотээврийн бааз гэдэг баазд насаараа ажиллаж хөдөлмөрсөн. Эхлээд энэ хот маань өөрөө миний аав ээжийн гар хөдөлмөр шингэсэн, хөлсөн шингэсэн хот. Тэгээ миний унаж төрсэн хот. Учираас маш их бахархдаг. Тэгээд хаач явсан гэсэн Эрдэнэт гэдэг энэ нэрийг өргөж авах юмсан гэж хүсдэг. Тэр миний ажлын гараа бол нийгмийн буюу одоо нийгмийн эмзэг давхраг. Тэр дундаа өргөтлөгдсөн эмгтээчүүд, орон гэргүй хүмүүс. Одоо хогийн цэг дээр байгаа хүмүүс рүү чиглэлсэн олон улсын байгууллагын тусламж хөтөлбөрийг хэрэгжүүлж би ажлын гараагаа эхлүүлсэн байдаг. Тэгээд тэр хүмүүстээ одоо шинэ ахуй нөхцөлийг сайжруулах, хангамжийг нь сайжруулах тийм ээ, хүүхдийн боловсролыг нэмэгдүүлэх, сургуульд хамрагдчихж байгаа байдлын хангамжийг сайжруулахын тулд энэ Эрдэнэт нутгийн хөгжлийн хөтөлбөр гэдэг байгууллагт би бол хоёр төслийг удирдах хэрэгжүүлсэн. Энэ баялаг бүтээдэг салбар сүүлийн 11 жил ажиллалаа. Тэгээ би өөрөө бас нэг юм гарын авлага гаргасан байдэ. Төр хувийн хилцлийн гарын авлага гэдэг. Тэгээ ер нь энэ олон улсад практик нь яа дүүхлээр бизнес орчныг шийдвэрлэх юм тулд энэ бизнес саа доктор одоо гүрж гэж шахах юм бол бульдозер гэдэг арга хэмжээ хэрэгжүүлсэн. Бизнес саа доктор болж байгаа бүх асуудлуудыг шийдвэр бульдозерт одоо хөрсийг ингээд тэгшдэх, цэвэрлэх гэдэг утгаараа бизнес нь таата, бизнесийн орчин таата, хөрөнгө оруулалт нэмэгдэх юм бол угаасаа ажлын байр бий бол. Ажлын байр бий болох юм бол нөгөө ажилгүй байгаа хүмүүс ажилтаа орлоготой болно. Нөгөө том тоонууд чинь бидрийн карманд, бидрийн амьдралд, бидрийн тавган дээр, бидрийн ширээн дээр манай гэрийн хаалгаар орж ирэх боломж нөхцөлийг бүрдүүлэх юм тулд ажилласан байдаг. Эрдэнтийг бас харж байна. Яг Улаанбаатарын арс урах чинь. Нин нүг хэлэл. Хот төлөвлөлтийн одоо хараад үз, гудамж талбайг нь хараад үз. Энд байгаа залуучуудын өдрүүг нь хараад үз. Ажлын байр байна уу? Тэ? Ерөнхий боловсролын сургуульд сурч байгаа хүмүүсийн эсэлтийн ерөнхий шалгалтынхан энэ залуучуудын хөсөж мөрөөдөж байгаа тэр орчин бүрдэж байна уу юу? Тэгэхээр 20-той залуучууд, 30-таа залуучууд, 40-той залуучууд маань энд үнэхээр өөрсдийнхөө амьдралыг ахаад 10, 20, 30 жилээр төсөөлж чадчихна уу юу? Тэдний толгоонд нь бууж байгаа энэ зураглал байна уу юу? Хэмбэл тийм зүйл харагдахгүй. Одоо бид өөрсдөө гартаа авах хэвээр, өөрсдөө өөрсдийн хотыг байгуулах хэвээр хин нэгний хүлээх шаардлага байхгүй. Одоо өөрсдийнхөө гараар оролцох цаг ирсэн. Өөрсдийнхөө гараар өөрчлөх цаг ирсэн. Уулын эд сурталчилгааны үеэр нэг нэгийг одоо ингээл ухаал янз бүрийн юм гаргаж ирдэг. Таны хувьд бол одоо ухаад ухаад юу гарч ирэх вэ? За, яста тэрэг яста бүүмэд. Тийм. Юу гаргаж ирэх юм ба? Одоо ч тийгэд хүн бас арай ирээц хэрэг болчиход байна, тэ. Тэгэхээр энэ дээр бас шударга юм бодлогоор өрсөлдөе гэдэг уриалгыг хэлмээр юм, тэ. Хийсэн бүтээсэн, хийх ч байгаа бүтээх ч байгаа зүйлээрээ нэгдүгээр төсөлтэй. А хоёр дагарт бол одоо энэ бас нэг мана энэ тогтолцоон дотор байгаа нэг гажууд л бол одоо хэрэг хүн нь байвал хэргийг ингээд тавьж болдог, харлуулж болдог, хятад болгодог. Одоо тэгээд одоо юу ийтин тээ түүх цохоодог. Им им би байхгүйгаар байхгүйгаар өрсөлд өсөл гэж хүсэж байна тий. Цэвэр мэдлэг, боловсрол, ур чадвар, туршлага хийхж байгаа зүйлсийн хандлаар хийж бүтээсэн зүйлсийн хандлаар уралдаасаа гэж хүсэж байна. Тэгээ энийг ч гэсэн одоо хүмүүс бас хүсэж байгаа бах. Нэг хэрүүл сонсоод сонголт хиймээргүй байгаа хүмүүс, хов сонсоод сонгуул хиймээргүй байгаа хүмүүс. Тэгэхээр энэ хов зов энэ ян занзын яриг бол хол очиж ярих хэрэгтэй. Эрдэнтес хол тий. Энд чи бол одоо үндсэн үйлээрээ хот болчлоо. Хотын иргэд болчлоо. Хөгжил гарц шийдлээ бид нар ярих хэвчээ. А түүнээсээ ч одоо жалганы хог чулуу тэр жалганы хог за дээрэс нь одоо ховч юу яриад байвэл бид нар бол одоо ухарнаа өхөөс урагшлахгүй. Бизнес юм ус бол боломжийг л ирч чаддаг. Ашигтай ашиггүйгээр л хэмждэг хүмүүс шээ. Хэмжүүр нь бол тэр логикоор л бүх шийдвэр, бүх сонголтууд гарна гэсэн үг. А гэтэл төрөдөр ирвэл ашигтай ашиггүй тухайн асуудал бол дараагийн асуудал. Энэ зөв үү буруу юу? Үнэн үү худлаа юу? Сайн уу муу юу? Олон хэмжүүрүүд байгаа. Өнөөдөр үнэхээр одоо манай сонгуул бол мөнгөний сонгуул болсон гэдгийн илрэл. Тэр бүм тэр бумаар нь хаяад тийшээ нэг сая төгрөгийн төлөө цалин авахын төлөө яагаад зүтгэдэг.
Тэгэхээр ашиг сонирхол яхаа харахгүй байна гэж би шууд хэлэх гээд байна гэсэн. Миний амьдралын үнц нь итгэл үнэмшил. Итгэл үнэмшил дээрээ суурилсан үнэт зүйлтэй, үнэт зүйл дээрээ тулгуурлсан сонголттой шийдвэрийг гаргадаг. Тэгэхээр энэ их чухал, та их чухал юм ярьлаа. Тэгэхээр дагдаг, дагуулдаг хоёр төрлийн хүн байдсан байна л да. А дагдаг хүн бол урагшаага урд дагуулж байгаа хүнийхээ юуг нь илүү харах ёстой вэ гэдэг. Тэгээ бид нар олон зүйлийг хардаг л да, манайхан байна тий. Хэлбэрийг харна, гадах одоо төрх байдлыг харна тий. Нутаг ус юмж харна, ихнэр хүүхд юмж харна, орд юмж харна, зурхаа юмж уншина, хөөрхтөө мөө хөөрөггүй мөө, хурдны морьтөө мөө мориггүй мөө, хөгшин юм уу үгүй мөө, оймс ямар оймс өмссөн өмсөөгүй мөө, одоо хүмүүс маш их юм хэлбэртэд юм анхаарч байна л да. Тэгэхээр тэр хүний шийдвэр гаргалт сонголтонд нь нөлөөлдөг итгэл үнэмшил нь юу юм бэ? Өнөөдөр би ганц удаа амьдраад дуусна. Тийм учраас би ховдгийн сэтгэлээр бүгдийг л авах ёстой, би бүгдийг л хэрэглэх ёстой, би бүгдийг л эзэмших ёстой. Би нэг л амьдраад дуусна гэж байгаа юм бол ямар шийдвэр, ямар сонголт хийх вэ? Юу гэж бодож байна? Хиний төлөө явах уу? Тэгэхээр нэг зүйлийг хэлж, хинбэ гэдгийг хар. Өнгөрсөн 5-10 жил юу хийсэн тэр хүн? Юу бүтээсэн? Хиний төлөө амьдэрсэн юм? Өөрийнхөө төлөө, энэ насныхаа амьдралын төлөө бүгдийг зориулсан хүн нэг өдөр бусдын төлөө гарч ирээд цээжээ дилдээд гой үг яриад цэцэн мэдлэг яриад тийм юм байдггүй гэдгийг одоо өнгөрсөн 30 жилийн амьдрал нотоллоо ш. 23 настай байхдаа одоо гэр бүлээ дөнгөж зохиож авах үедээ 23 настай хөлттэй эрдэнэт дээр ингээд судалгаа хийгээд Орхон аймгийнхаа тухайн үед Орхон аймаг 140 айл төрөн ярьсан орцны жижүүр хүртэлхээс эрэгтэй эмэгтэй орон гэргүй гамшигт байгалийн гамшигт нэрүүдэд орон гэргүй болсон энэ хүмүүс за эрдэнтийн мэдэн 228 дугаар яргээд кандилера яргээд хүн орхийн арахгүй ямар ч гэрэл захиалгаан байхгүй дэд бүтц байхгүй орхигдсан хаягдсан байшин байдаг бас тэр байрнаас за тэг хогийн цэг дээр гэр оронгөө хог төж амжираа залгуулдаг энэ зорилтод бүлгийн хүмүүст орон гэр гээд төслийг хэрэгжүүлэх боломж миний одоо амьдрал тохиосон. Тэг тэр төслөөр дамжуулаад 3 сарын турш өрхийн тэргүүнүүдийн одоо багаж авч өгөөд мод харуулддаг, хөрөөддөг, хатдаг. А өрхийн эмгтээчүүдийн болохоор ойддаг, буддаг, тэ эсэгдэг, хайчилдаг. Бүл болоход өөрсдийн гэрийн өөрсдийнх нь гараар нь ингээд хийлгсэн. Тэгээ энэ бол миний одоо яг залуу насны тий 20 эдтэй хүүхэд залуучууд болгонд ийм бас боломж олдохгүй. Тэгээ Орхон аймгийнхаа ямар ч хэлсэн би ярихаас илүүгээр хийсэн болоо гараараа тэр хүмүүс чадхаараа тусалж чадсандаа 140 хүний ам бүлийн ард одоо 3 4 үржүүлэх юм бол одоо хэдэн хүн 800 мянга гаруй хүнд би тодорхой хэмжээний одоо гэр зүгээр бэлэглэегүй тэд нар өөрсдөө ирээд байраа тэгээд дээрээс нь сургалтанд хамагдаад хувь хүний хөгжлийн хувь хүний боловсролын мэрэгжлийн чиг баримжааны ур чадрын сургалтууд хамагдуулж ингэж ажилласан да миний үед нэгдүгээрт байна. Тэр айлуудтай одоо бол яг өдөр тутмын холбоо бол байхгүй. Гэхдээ ингээд захидал бичиж байгаа чатаар холбогдож байгаа дээрээс нь зураг тавьж байгаа энэ байдлуудыг харахад бол төдгээр айлууд маань бас зарим нэг айлууд нь үнэхээр одоо хөл дээрээ босцсон, ажил төрөлтөө болцсон, өөрийнхөө гэр орон бүр хідэн давхар гэр оронтой болцсон тий, өөр хүүхдүүдээ бас ингээд сургууль, соёл бүх үйлчлэгэнд нь хамрагдуулаад явж байгаа ийм байдал бол байдаг, харагддаг, тий сэтгэл хангалуун байдаг. Би нэг ийм зарчим байдаг. Хэмжиж чадвал хянаж чадна. Хянаж чадвал удирдах чадна. Тэгэхээр альваа зүйлийг тойм байдлаар өнөөдөр хийх байсан цаг үед бид нар амьдарч байгаа. Дуурайж явдаг цаг үе өнгөрсөн. Тхийн тулд судлах хэвээр, таних хэвээр. Тэгээд эрдэнэттэй би бол нэг хэд хэдэн судалгаа хийсэн. Эдийн засгийн судалгаа, зах зээлийн судалгаа, 3-р нь аз жаргалын судалгааг Монгол улсад анхудаа хийсэн байдаг. Тэгэнгээр би бахархдаг. Хүмүүсийн амьдралыг өнөөдөр тоогоор хэмждэг, эдийн засгийн өсөлтөөр хэмждэг. Гэтэл дэлхийн 150 улс аз жаргал сэтгэл хангалуун байдлаар нөө орлогын тэгш хүртээмжтэй байдлаар хэмждэг. Амьдралын чанараар нь хэмждэг. Ийм болоод удаж байгаа. Тэгээ энэ дээр мань Монгол улс ерөөсө харагддаггүй байсан. Яг анхудаагаа тэр 2012 онд аз жаргалын индексийн судалгаа Орхон аймагт хийгээд
Дараа нь 2016 онд одоо ад жаргал судлаараа дэлхийд өндөрт ордог. Одоо танигдсан эрдэмтэн Карл Грахам гэдэг эрдэмтэн байдаг. Америкийн нэгэн улсын Брукингийн их сургуулийн доктор профессор. Энэ хүн маань бас санал тавиад таны энэ одоо эрдэмтэд Монголоос юм мөнхийн одоо сайхан тэнгэр цэнхэр тэнгэртэй энэ нутгийн тал нутгийн нүүдэлчин ард түмний соёлтой ийм улсын энэ сэтгэл ханамжтай байдлын судалгааг би үзлээ гэдэг. Тэгээд над руу мэйл явуулж гисэн. Тэгээд тэр үед бол англи монгол хэл дээр би хамгийн гол нь судалгаа гаргасан. Тэгээд энэ судалгааг ахаад шинжлэх ухааны бүтээл болгоё гэд. Тэгээд энэ дээр бол манай төөгөө гэд залуу одоо Ламбат тэг би тэгээд Карл Грахам эрдэмтэн бид гурав нийлээд ахиж энэ судалгаагаа шинжил сайжруулад 16 онд шинжлэх ухааны бүтээл болоод олон улсын эдийн засгийн сэтгүүл дээр хэвлэгдэж гаргаад тэр сургуулийнхаа шинжлэх ухааны бүтээл гэдэг нь дугаар авдаг хэвгүй. Ийм дугаар дээр нь архивт албан ёсоор ороод одоо сар болгон надад таны энэ бүтээлийг уншсан уншигчдийн тоо энэ судалгааг ашиглаж цаашаага мастер доктор хамгаалж мөн энэ судалгаан дээр үндэслээд хэвлүүлсэн нийтлэлийн тоо гэд ирдэг хэвгүй сар бол. Тэгээ энийг харж байгаад би бол бас баярлалаа. Онд миний дууган хүү маань мэдлж ирсэн эрдэнтед тий эрдэнтед цэцэрлэгт яг надтай айлах миний явжсэн цэцэрлэгт яваад тэгээд сургуульд миний сурч ирсэн сургуульд бас 8 дугаар ингээд төгсөж ирсэн манай том хөт 16 17 урчлаа штт а манай баг охин бол 2009 онд энд бас төрсэн энэ цэцэрлэгт явжсэн тэгээ одоогор бол Улаанбаатарт байгаа сургууль цэцэрл сургуультай яваад би бол эхнэр хоёр хүүхдийн хамт амьдардаг. Хэр сайн аав гэж өөрийгөө одддаг. За би аавын тал дээр бол яг уу гайгүй ахаа гэж бодож байна тий. Тий. Ер нь бол гэртээ байх их дуртай гэрсэг тий. Энэ нутгийнхаа шороо гэдэж ингэж одоо тоглож өссөн. Орсуутад тоглож өссөн байдаг. Орсуутад хөлбөмбө бүгд тоглоо л тий. Чулуугаар альтжсэн үйлээг их одоо хүртэл толгонд байдаг та. Энэ ард түмний амьдралыг нүдэн ханаад толгоон дотор төсөлж чаддаг гудамжуудыг хардаг, байрыг хард. Одоо динж ирдэн гээд баг урт цагаан их цалуу баг гээд наран гээд те хогийн цэг гээд одоо би сая 2028 гээд ярьла. Мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төв гээд ингээд 5 дахь 10 жил, 8 дахь 10 жил, 1 дахь 10 жил төсөөлөгдчих юм таны толгоонд. Байхгүй шүү дээ. Аа, гэтээ бидрэт байдаг. Тэр харагдат. Ягаад гэвэл 35 жил амьдэрсэн бай. Энэ гудамжаар налхаад энэ явгууныхын замын сүрдээсн төмөрөнд нь тэ гутлаа ингээ халтцсан өмдөө урцсан юм бол чи ийм юмний ялгааг л яриад тэгэхээр энэ ч өссөн амьдрсан хүн зүгээр нэг ирээд нэг шат толгож ашиглах гэж байгаа нөгөө сальфетик болгож хэрэглэх гэж байгаа зориглох шал уу чанарын шал уу ойлголт энийг бол манай эрдэнтийнхэн энэ удаа бол маш сайн мэдчихэж байгаа ойлгосон Гэр бүлийн талаар улс орон гэдэг бол гэр бүл дээр тогтд юм аа. Гэр бүлийн амар тайван байдал, амгалан байдал, гэр бүлийн өнөөдөр энэ дис дараа цахиргаа бол улс том сул улс улс болд юм аа. Тэгэхээр энэ гэр бүл рүүгээ харсан бодлого, гэр бүл рүү чиглэсэн энэ бодлого, концепцийг бол бас анхаарах хэрэгтэй юм аа гэдэг чиглэлээр. Тэгэхээр гэр бүлдээ хүн төлөвшдөг, гэр бүлдээ хүн боловсрдог, гэр бүлдээ хүн монгол хүн болдог, гэр бүлдээ хүн ёс заншлаа сурдаг, гэр бүлдээ хүн хүмүүждэг учраас энэ суур тогтолцоогоо маш их анхаарах хэрэгтэй. А түүнээс биш нэг дээр нэмэх нь нэг тэнцүү хоёр бол дараагийн асуудал юм аа. Тийм учраас өнөөдөр манай Эрдэнэч гэсэн 28,000 гаруй өрх айлаас бүрдэж ийн Эрдэнэ тот байна. Тэг Эрдэнэ тотын өрх айл болгон ийм Төрөн ярьсан судалгаан дээр гарсан сэтгэл хангалуун байж, амар тайван, аюулгүй байж, эрүүл байж хамгийн гол нь тийм. Ингиж чадах юм бол бид нар бол угаасаа оюунлаг хот, угаасаа чадвартай боловсралтай хот, угаасаа хилтэй хот байсан. Тэгээ цаашаа бол хөгжих боломжууд маш их байна. Энэ жилийн сонгуулийн уран юу вэ? Энэ жилийн сонгуулийн уран бол Эрдэнэт одоо Эрдэнэтчүүд бид өөрсдөө хийх цаг болсон. Одоо Эрдэнэтчүүд бидний цаг болсон шүү л гэж хэлж байгаа.